Баялаг бүтээгчд бид хамтдаа хөгжин. Өнөөдөгчдөө баялаг бүтээгчдийн тэмдэглэлийн нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараа бид Эрүүл мэндийн салбарт баялаг бүтээгч Ганзүү Эмнэлэг дээрээс бэлтгэж байна. За Ганзүү Эмнэлгийн мань хувьд уламжлалт анхаах ухааны 5 онцлогийн аргыг Европ эмчилгээтэй хослуулан хүргэдгээрээ давуу талтай байгаа юм аа. Ингээд Ганзүү Эмнэлэг үйл ажиллагаатай хамтдаа танилцъя. Хүн амынхаа эрүүлэнхийн Манаанд сүүлийн 8 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа Ганзүү Эмнэлгийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Баянгол аймгаас үйл ажиллагаагаа эхлүүлсэн эдний хамт олон 2015 онд Улаанбаатар хотод анхны салбараа нээсэн бол үйл ажиллагаагаа өргөжүүлэн нийслэлд 2 дахь салбараа ийхүү алба ёсоор нээж байна. Ганзүү эмнэлгийн эхний салбар 15 ортогоор үйл ажиллагаагаа явуулж байгаа бол 2 дахь салбар 50-60 хүнийг хэвтэн эмчлэх хүчин чадалтай. Одоо тус эмнэлэгт уламжлалт анагаах ухааны 5 онцлогийн аргаар нуруу, нугас, дотор, үе мөчний өвчнээр анагаахаас гадна мэдрэл, харшил, хүүхэд эмэгтэйчүүд гэсэн 5 чиглэлээр эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. Уламжлалт болон мэдрэлийн чиглэлээр болцсон эмчилгээ онцлогоо хийгдэж байна. За энэ дунд болохоор үе мөч, нуруу нугасны суул, нурууны гимтэл, харвалтын дараа нөхөн сэргээлт, мөн дотор 5 цол 6 сав хэрэгт эмчилгээ онцлогоо хийж байгаа. Яг уламжлалт анагаах ухааны бүхэл цогцсон онол буюу одоо хүний биеийг ямар нэгэн байдлаар нурууны өвчнийг дангаар нэмжлэхгээр бүл биеэр цогцсон хүмүүс бүх цэврээ нэмжлэхээр онцлогтой байгаа. Тэгээ уламжлал бол европ хэмжлэг хавсарч имжилж байна. Тэгээ нурууны цагаан судлуудаар хавсарч одоо бүх дотор хэрэгтнийг имжилтгээр бас маш их тодталтай. Монгол улсад 100 мянган хүн амт жил бүр 290 хүн шинээр харвалтад өртөн. Үүнээс болж жил бүр 49 хүн нас орж Монгол улс дэлхийд өндөр харвалттай орны тоонд багтах болсон. Гэтэл харвалтад хүрэгдэд эрсдэлт хүчин зүйл нас орж байгаа хүний тоогоор дэлхийд дээгүүр бичигдэж байгаа манай улсад харвалтын дараах эмчилгээ үзүүлдэг газрууд хүрэлцээгүй байдгийг албаны хүмүүс хэлдэг юм аа. Тэгвэл тулгамдаад байгаа харвалтын дараах эмчилгээ үйлчилгээгч Ганзүү Эмнэлэг цогцоор нь үзүүлж байна. Харвалтын дараах саас ажилтыг тус эмнэлгийн мэргэжсэн эмч нар тусгайлсан эмчилгээ төлөвлөн цогц үйлчилгээ үзүүлдэг бөгөөд эмчилгээний үр дүнд хөл дээр нь босгосон 100% үйлчлүүлэгчд байдгийгч энд дуртах нь зөв хэрэг юм аа. Монголд яг зөнхлөд байгаа үйлчлэх юм бол одоо энэ харвалт байна. Нэг номерийн асуудал юм лээ харвалт. Тэгээ манайх бол яг тэр харвалтад зориулод бүр тусгай 15 ортой тасаг нээсэн байгаа. Зөвхөн дэр харвалтаар дагнаж уламж дэмжлэгээ хийдэг. Харвалт болон харвалтын дараах үлдэж саа саажид олон гурвалсан мэдрэлийн өрөвсөл мөн 5 цул 6 сав эртний хууч архаг өвчнүүдэг бас онцлон эмчилж байгаа. За сүүлийн үед тархины судасны нарийнсэл толгой өвдөлтөнд удаан хугацаагаар өвчин амдах юм хэрэгэлснээс мөн одоо тархинд нөгөө судасны шимт хижээлийн дутагдал за хүзүүн нурууны булчингийн чангалаас үүдэн за тархины судасд болохоор одоо саки хэлбэр буюу судасны бүгдрлийн харуулт одоо сүүлийн үед залуучуудад маш илүү тохиолдож байна. За харуултын дараах шимэгдэлт эмчилгээ хийгдснээс хойш 5-10 хоногийн хугацаанд яаралтай нөхөн сэргээх хэмжээг болов хийлгэх шаардлагатай байдаг. За ингэснээр за эд эсийн маань нөхөн сэргээх процесс бол маш хурдан байдаг. За манайх бол ерөнхийдөө уламжлалт эмчилгээ за европ эмчилгээг бол хавсар шийдэг байгаа. За дээрэс нь ханур хорхоо эмчилгээ бол бас давхар хийгдэж байгаа. За ханур хорхоо маань өөрөөсөө гивидин, гиалуродаза, холин экстраза гэсэн үндсэн 3 ферментийг бол ялгаруулдаг байгаа. За энэ фермент маань хүний биед байх 150 гаруй дааврыг бол идэвхжүүлж өгснөөр төвийн болон захын судасны цэцэн ангамжийг сайжруулах мөн бодисын солилцоог бол маш сайн эрчимжүүлж өгдөг байгаа. Нуруу нугас, үе мөч, дотор мэдрэл болоод харалтын дараах нөхөн сэргээх эмчилгээгээрээ Ганзүү Эмнэлэг хэдийн танигдчихэ. Ингэхдээ уламжлалт эмчилгээг физик эмчилгээтэй хослуулан орчин үеийн дэвшилтэд тоногдох хөрөмжийг эмчилгээ оршилгоонд ашиглахаараа давуу талтай. Өдгөө тус эмнэлэгт хэвтэн эмчлүүлэн эрүүл сарал болсон үйлчлүүлэгчид ч олон байгаа юм аа. Надад бид үнэхээр хүний гарт хэцүү ирсэн, их хүнд ирсэн. Өстой хүнд ирсэн. Энэ хүүхэд намайг их сайхан болгож өгсөн. Би их баярлагдаг эмээч хин. Одоо эдний үйлчлэгээ яг одоо харьцаач манай Ганзүү эмчийн харьцаа үйлчлэл үнэн сайхан шүү. Энэ онд одоо улам л их сайхан ажлууд нь бадарч энэ хөөхт гоё яваасаа ерөөцөндөө энэ эмчтэй их баярлж байна. Эмийн цахныг болоод ирсэн. Тэгээ одоо энэ 20 он ч юм уу 25 он болчих чинь нийт. Одоо 5 он мөрөгтэй баг. Одоо дахиад 10 хоног хэвтэн. Дөрөв мөчнөөс болорсон. Мэдээг 6 сар болчих. Одоо эмчилгээний үр дүн хэр вэ? Одоо эмчилгээний үр дүн янз бүр гоё эмчилж байна. Манай эмчнэр үйлчлэл баярлж байна.
Мэдэгдчихлээ надад ер нь гар уулын хөдөлдөг байсан хөдөлж байна. Хоолонд нь байгаа найхт хийдэг байсан хоолонд нь орж байна. Тариа зүсмсөн цайган засарж байна одоо бол. Ганзүү эмнэлэг нь уламжлалт анагаахууны 5 зүйлийн аргаар эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг. За үүнд гам болон мөнгөн зүй, цахилгаан зүй, хануур, самсаруул, шарлаг, бөмб, түүн засал, халуун чөлөө, давсан халуун жин засал, эмчилгээний цэгэн барай, арх сүү, сүүлэн тостой бүтэн биеийн барай зэрэг уламжлалт эмчилгээг үйлчлүүлэгчдэд хүргэсээр байна. 3 дугаар тасагт маань ерөнхийдөө нүрууны суулттай, нүрууны усны гэмтэлтэй, хоёр хөл гарлууга бадаардаг хүзүү толгойн өвдөлт тэгээ нойргүдэлтэй хүмүүс ерөнхийдөө хэвтэ имчилүүлдэг. Аа тэгээ бас хагалгааны залттай хүмүүс ерөнхийдөө сүүл үед аюу их ирж хэвтэ имчилүүлж байна. Аа имчилгээндээ ерөнхийдөө уламжлалт болон европ имчилгээг хавсран явуудж байгаа. Уламжлалт имчилгээндээ болохоор барай засал, бөмб, төөнөр, шарлаг, татлаг, тэгээ ган зүү, мөнгөн зүү зэрэг имчилгээнүүд явуудж байна. Аа европ имчилгээдээ болохоор дусал им тарай нөө мэдрэлийн эд эсийг сэргээх дусал им тарайнууд ерөнхийдөө явуудж байгаа. Аа тэгээд сэр болон их биеийн ясны хугарал байхгүй бол манад ерөнхийдөө ирж хэвтэ имчилүүлж болно. Ганзүү эмнэлгийн жилдээ 1000 хүнийг оншлон зөвлөгөө өгч, жилд дунджаар 600-аас 700 орчим хүнийг хэвтүүлэн имчилдэг байсан бол өдгөө тус эмнэлгийн үйл ажиллагаа өргөжин хүчин чадал нь 3 дахин нэмэгдчихэ. Үйл ажиллагаа нь өргөжин тэлхийн хэрээр үйлчлүүлэгчдэд үзүүлэх имчилгээ оршилгооныхон нэр төрлөгч нэмэгдүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм. Яг сүүлийн үед одоо энэ нуруу нухсны суулт одоо яг нөгөө хүнд цогсоо суумгаа ажилладаг хүмүүс зориулсан нурууны мөрилд суулт одоо дискний зүлхэлтийг тавиулдаг гентро массажууд маш их орсон байгаа. Уламжлалт яг хүний гар бол үнэхээр маш хамгийн сайн массажлдаг байх яг маш сайн мэдэрч. А тэрүүн дээр хавсраад бас энэ Европ одоо гентро массажны цахилгаан аппаратуудыг маш сайн нэмж өгсөн байгаа. Тэр аппаратууны зөвхөн массаж цахилгаан массаж хийхээс гадна давхар температурын туяаны улаан туяагаар шаарж ямар нэг арьсны зүйл идэг өргөсөн үйлдэл бас давхар дарж өгдөг. Тийм онцлогтой аппаратууд маш ирсэн байгаа. За мөн харуултын дараах нөхөн сэргээлтийн талд ирэх юм бол яг дөрвөн хүчнүүсн зэрэг одоо тогоор цохиж төв мэдрэлээр сэтэлдэг гэж дөрвөн хүчний одоо саас ажилтыг маш хурдан арилгах дамаа тэр тусмаас шин сэргээх харуулттай хүмүүсийг маш хурдан сэргээх тийм аппаратууд өгөө нэмэлтээр оруулж ирсэн байна. За манай шинжилгээнүүд бол ерөнхийдөө цус шинсэр авж байгаа шинжилгээнүүд бол бүгд энэ авч байна. А мөн сүлүүийн эхо аппаратууд хатаар одоо хөвлийн болон зүрх усад бомба болчихгоо яг аппарат яг шинжилгээнд бол хийгдчихэ. За манай лаборатори нь бол 2012 оноос эхэлж үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Одоогийн байдлаар 8 төрлийн шинжилгээг хийж үйлчилж байгаа. За манай лабораторийн гол зорилго бол үйлчлүүлэгчтэй чанарын өндөр түвшинд шаардлага хангасан тийм бодит үнэн зөв шинжилгээгээр үйлчлэх зорилго тавиад ажиллаж байгаа. Ганзүү эмнэлэг нь ингэж лабораторийн шинжилгээ авдаг болсноор эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг нэг дороос нь цогцоор нь авдаг тийм боломжтой болж байна. Эрүүл мэндийн салбарт олон жил ажилласан, дадлаг туршлагатай хамт олноор багаа бүрдүүлсэн ганзүү эмнэлгийн хамт олондоо цаашдын ажилд нь амжилт хүсье. Хэрэв үзэгч та ганзүү эмнэлгийн талаарх илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 99-95-84 99-33-32 дугаар утсаар холбогдох боломжтой. Эрүүл мэндийн салбар тухай маршрут